Дан тоо танд баярлалаа. Монгол улсын ерөнхийлөгчийн бүгд найрамд Франц улсад хийсэн төрийн ажлын хүрээнд Монгол улсын засгийн газар болон Orano Mining хооронд байгуулах хөрөнгө оруулалтын гэрээний төсөл боловсруулах ажлын хэсгийн хэлтсэний протоколд гарсан зурсан. Хөрөнгө оруулалтын протоколд гарсан хэсгийг зурхаас өмнөхөн манай сурагчдах баг сангийн сайдаас тодруулга авсныг одоо үзүүлье. Монголын мэдээс өгөн шуурхай сурвалжлах хэсэг бүгд найрамдах Франц улсын Парис хотод болж байгаа. За Монгол Францын эдийн засгийн форумаас мэдээлэл хүргэхэд бэлэн болсон байна. За Монгол улс бол бүгд найрамдах Франц улстай хөдөө аж ахуйн салбар, за эрчим хүчний салбар гэдэг өргөн үүрэгтэй хамтын ажиллагаа хэрэгжүүлдэг. Гэхдээ монголчуудын хувьд бол уурхай салбар, за тэр дундаа урааны олборлолтын асуудлыг бол хөндөн ярилцаж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгч айлчлалын үеэр бас тодорхой үр дүн гарна гэсэн хүлээлт байгаа. Тэгэхээр бид энэ талаар тодруулахаар сангийн сайд чавхлан тоолцаад байна. Танд орой минь түргэе. Тэгэхээр яг одоо Монгол улсын ерөнхийлөгч бүгд найрамдах Франц улсад айлчилж байна. Orano компантай хийсэн хилцээ шин шатанд гарсан уу энэ талаар та мэдээ. Хоёр толгоос хойш Монгол улсын засгийн газрын оролцоотой одоо дараагийн томоохон төсөл болноо. Тийм учраас бид энэ дээр одоо маш болгоомжтой бөгөөд одоо ямар нэг алдаагүй явах ёстой. Алдаагүй явах ёстой. Өмнөх одоо томоохон гэрээнүүдээс одоо тэнд алдсан бидний сул тал үс ийм зүйлүүд төр одоо бид дахиж алдаа гарах эрхэхгүй. Сөөхөн эдгэн тоо хэлэхэд хэмжээний хувьд хоёрдугаартай хацуулах бол 5 дахин бага. А гэхдээ өгөөжийн хувьд одоо ганцхан үзүүлэлт дээр ярих бол амнаат төр жишээ нь оюуд толгон одоо төлж байгаа амнаатын бүр 50% рүү төгөж очих. Ийм одоо боломжтой төсөл байхгүй юу? За тийм учраас одоо бид оюудлогоо дээр хийсэн шиг 34% цаг аваад тэгээ маш их санхүүгийн хариуцлага хүлээгээд баахан одоо хөрөнгө оруулалтын зээл аваад за энэ өрөндөө орооцолдоод хизээ авах нь мэддэхгүй ийм ногдлоо ашигаараа явах уу? А эсвэл одоо ашигтай ажиллаж гэнүү, алдагдaltaй ажиллаж гэнүү гэдээс үл хамааран авдаг амнаата илүү их өндөр хуваар аваад за мөн 10 хүртэлх одоо хувьцаагаа бид тогтмол ногдлоо ашигтайгаар давуу хэрэгтэй хувьцаагаа аваад за дээрэс нь аж ахуйн нэгжийн орлого алтан датвар одоо байгаа хуулиар тогтворжуулж аваад хууны хүний орлого алтан датвараа аваад Кишмит одоо энэ татваруудаар одоо авах ёстой зүйл бүгднийг аваад ингээд Монгол улсынхаа өгөөжийг үсэн хуулийн заасны дагуу одоо дийлэнх нь байхаар ийм одоо зориг тавьж одоо энэ хөрөнгө оруулалтын гэрээ өртлөө бол нэлээд адрамата урт хугацааны ийм хилцээр болно тийм. Тэгэхээр ер нь бол дүнж бид одоо протоколын хэмжээнд л асуудлууд ярилцаж байна. Одоо эрх баригч намын тухайд бол дотоод тохироонд хүрсэн за энэ төслийг урагшлуулах чиглэлд нэлээд сайн ажиллаж байгаа гэж харж байна. Засгийн газар одоо дахиад эрх баригч солигдож эхлэхээр энэ гэрээг тогтвортой байлгах чиглэлд юун дээр анхаарч байгаа юм бэ? Яг энэ асуудлыг л хөрөнгө оруулагчид хүсдэг ш. Дараагийн засаг нь гаргаж ирээд балчихгүй байх. Тий, одоо эрх баригч улс төрийн хүчний хувьд бол энэ маш түүхэн хариуцлагатай юм одоо төсөл. За мөн улсын хурлын хувьд ч тэр маш түүхэн хариуцлагатай ийм шийдвэр одоо хэлцсэн гэсэн үг шүү дээ. Бүгд найрамдах Франц улсад болж байгаа хөрөнгө оруулагчдын одоо чуулганаас үзэгч та бүхэнд бол мэдээллийг хүргэлээ. За тэгэхээр Монгол улсын хувьд хамгийн их хүлээлттэй байсан одоо төрийн өмчит Orano одоо компантаа ураа ашиглалтын асуудлаар ямар тохиролцоонд хүрсэн бэ гэдэг асуудлаар бид сангийн сайдаас хамгийн сүүлийн үеийн тодруулгыг авч хүргэлээ.